Асан цаана намайг Эктрийн 15 блог гэдэг 2016-аас 2020 онд Хятадд байж байгаад за энэ хугацаанд Бээжингийн багш их сургуульд хэтгэлний бэлтгэл, Цинхуа их сургуульд олон улсын бизнесийн сэтгүүл зүйн магистрийг хамгаалаад ирсэн. За одоо Монголд яриад нэг сар гаруй хугацаа болж байгаа энэ хугацаанд баримт шалгагчдын төв за мөн Medius буюу Монголын анхны Media Intelligence компанийг байгуулад дөнгөж сурсан мэдсэнээ хорондоо хэрэгжүүлэхэд явж байна. Бон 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 бон. Хятадын засгийн газрын төсөлөг гэхээр мэдээж хэрэг хятадын ард түмний мөнгөөр төр засгаас за Монгол хэт орны танд харилцааны үед сургах зорилготойгоор байгуулагдсан засгийн газрын төсөлөг байгаа. За засгийн газрын үндсэн тэтгэлэг маань яг Монголд хэрэгжиж байгаа нь одоо бол хоёр төрлийн боё. Нэгэн засгийн газрын үндсэн тэтгэлэг, нэгэн засгийн газрын тусгай тэтгэлэг гэсэн юм тэтгэлэг хэрэгжиж байна. За тэтгэлгийг бол А, Б, С гэсэн гурван хувилбараар авдаг. А хувилбар гэдэг нь бол Монгол Улсын элчин сайдын яам болоод Монгол дахь хятадын элчин сайдын яам боловсруулын яамтай хамтраад эндээсээ Монгол хүмүүсийг сонгож шалгуулдаг хийдэг. За Б хувилбар нь юу? За профессор нь сургуулаасаа оюутныг санал болгоцомоор сургуулаа засгийн газрын тэтгэлэгт оюутныг явуулдаг. За C хувилбар нь боёо одоо Петро Чайнад чинь тамцагтай хамтраад хүүхдүүдийг явуулж байгаа. Компаниас засгийн газар руу материал явуулаад хүүхдүүдийн тэтгэлэг өгдөг. Ийм засгийн газрын тэтгэлэг байгаа. Тэгэхээр засгийн газрын тэтгэлийн хувьд сургалтын төлбөр, байр, амжиргааны зардлыг бүрэн даадаг ийм тэтгэлэг байна. За бакалаврын түвшинд 2500 юан, магистрийн түвшинд 3000 юан, за докторийн түвшинд 3500 юаны сар бүрийн амжиргааны тэтгэлэг өгдөг ийм тэтгэлэг байгаа. За засгийн газрын тэтгэлэг гэдэг нэг тэтгэлэг. За үүнээс гадна хятад бас нилээд хэд хэдэн төрлийн тэтгэлгүүд байдаг. За тухайлах юм бол бүс замын тэтгэлэг буюу бүс зам санаачханд орсон 68 улсын оюутнуудад хамруудах боломжтой тэтгэлэг байдаг. За энэ тэтгэлэгт бол сургуулийнхаа журмаар оюутнууд хамруудах боломжтой. За яг засгийн газрын тэтгэлэгтэй адилхан нөхцөлтэй адилхан амжиргааны тэтгэлэг болгох тэтгэлэг байгаа. За үүнээс гадна Yes China буюу те залуучуудыг дэмжсэн Xi Jinping-ийн тэтгэлэг гэж манайх ярьдгийн судлаач мэрэгчлэнүүдэд олгодог төрийн байгууллагын албан хаагчд олгодог ийм тэтгэлэг байгаа. За энэ тэтгэлгийн хувьд бол цөөн тооны хідэн сургуулиуд олох боломжтой, цөөн тооны хідэн мэрэгчлэлтэр олгодог. За энэ тэтгэлгийн хувьд бол сарын амжиргааны тэтгэлэг нь бол 8000-аас дээш сар бүрийн ийм болгодог. Монголоос бол жилд нэг 10 хүрэх хүүхдүүд явдаг ийм тэтгэлгүүд байна. Аха, за миний хувьд 2016 онд яг түрүү ярьсан Хятадын засгийн газрын тусгай тэтгэлэг буюу 2014 онд Xi Jinping Монгол улсад ажиллахдаа 5 жилийн хугацаанд 1000 оюутныг Хятад сургана гэсэн энэ хугацаанд жилд 200 оюутны нэмэлтээр авч ирсэн. За энэ тусгай тэтгэлэг нь бол нийгэм боловсрол шинжилгээ ухааны салбарт илүү төлхөө оролцоод за 200 хүн гэхээр чи өмнө нь бол нэг 20-30 хүн авдаг байсан бол энэ маань 10 дахин бүтээд ингэж 200 хүнтийн нэг болж анх Бээжингийн багш их сургуульд бол урлаг судлалын магистраар явах тэтгэлэг авсан тусгай тэтгэлгээр за яг тэнд очиод 1 жилийн хугацаанд бол хилний бэлтгэл сурсан. Гэхдээ яг миний суур мэрэгчлөөрөө сэтгүүлч болохоор тэр мэрэгчлээм таарахгүй байсан учраас би дараагийн шатанд өөрөө судалж байгаа Цинхуа их сургуульд өргөдөл гаргаад өөрөө тэр шалгалт материалуудын бүх процессыг нь Цинхуа их сургуулиас урилга авсан. Тэгээд Цинхуа их сургуулиас урилга авсны дараа бол би өөрөө судалж үзээд одоо багш их сургууль дээр авсан тэтгэлгээ одоо манайхан CSC буюу хятадын тэтгэлийн хороо гэж ярьдаг. Хятадын тэтгэлийн хороод би өргөдөл гаргаад тэтгэлгээ тухайн сургууль руу шилжүүлэх боломж байдаг. За энэ талаар би бол аль талт нь материалаа өгч нэлээд хөөцөлдсөн боловч миний тэтгэлийг шилжүүлээгүй. Тэгээд би өөрийнхөө хятадын засгийн газрын тэтгэлгээс татгалзаад Цинхуа их сургуульд бол өөрийнхөө хувийн зардлаар эхний 1 жил суралцсан. Хувийн зардлаараа сургалтын төлбөр, байр, хоол бүх юмудаа би өөрөө төлөөд хоёр дахь жилээсээ би ахаад буцаж ирээд хятадын засгийн газрын тэтгэлэгт өргөдөл гаргаад хоёр дахь жилдээ бол хятадын засгийн газрын тэтгэлэгт тэгж хамрагдсан гэсэн. Өөрөөр хэлэх юм бол Бээжингийн багш их сургуульд авсан миний тэтгэлэг цуцлагдсан. Тэгтээ би энийг бүрэн дүүрэн төгсөөгөө учраас эзэмшээгөө учраас ахаад би хоёр дахь удаа өргөдөл гарах боломжтой болж байгаа. Энэ үед надад олдсон давуу тал нь юусэн гэхээр би цахаас өглөө ойтон байсан. Тэгээд дээрэс нь яг тэр үед 16 онд намайг явж байхад борцот өөр 18 онд өргөдөл гарах явцад ахаад шалгалт нь нэлээд чангарсан байсан. 16 онд бол хүүхдүүдээс хилний төвшнийг харахгүйгээр хамрагдах боломжтой байсан бол 18 онд эргээд ороход хятад англи хэл дээр шалгалт өгөөд нийт шалгалтын оноо 100% гээд онооных нь дүнгээр чигсааж байгаа оюутнуудыг авдаг юм биш боломжтой болсон байсан. Нөгөө талаасаа бас хүүхдүүд аягүй хятад засгийн газрын төлөвийн талаар мэддэг, өрсөлдөө ихтэй аягүй олон хүмүүс хамрагддаг ийм боломжтой болсон байсан. Гэтэ ямар ч байсан хоёр дахь жилдээ бол хятад газрын төлөвийн талаар хамрагдсанаараа өөрөө ирэх санхүүгийн дарамт
багсахад надад нэлээд тус болсон. Тэгээд Хятадын газрын тэтгэлгээр одоо Бээжинг их сургууль ч юм уу, Цинхуа ч юм уу, тэгээд энэ сургуулиудад явуулж байгаа оюутнууд бол эртнээс бэлдэх шаардлагатай байдаг. За Цинхуа боёо Бээжинг их сургуулийн хувьд бол 11 сар буюу 12 сард сургуулийн систем хаагддаг. Сургуулийн систем гэдэг нь тухайн оюут өргөдөл гаргах автомат систем, хамгийн их хаагддаг сургууль байгаа. 12 сард систем хаагдсан байхад засгийн газрын тэтгэлгийн Study China орг чөлөөний team site гэдгийг өөрөө албасан. Тэр нь бол 4 сарын 30-нд хаагддаг. Өөрөөр хэлбэл оюутнууд монголчууд гэж боддог гэхээр за 4 сарын 30 хүртэл надад хугацаа байгаа юм байна гэж бодчихдаг. А гэтэл чи 4 сарын 30-нд тэр системд материал өгөхөд үгүй нөгөө Цинхуа ч юм уу, Бидаа ч юм уу одоо топ сургуулиудын аппликейшнны дедлайн хугацаа өнгөрцөн. Ийм байдаг учраас хамгийн түрүүнд эхлээд чи юугаар сурах гэж байгаа, ямар сургуульд сурах гэж байгаа, тэр сургуулийн чинь хөтөлбөр нь яг хизээ, хизнээс хоорно, ихний хооронд тэтгэлгийн материал авдгийн. Тэрийг бас сайн анхаарч хараарай гэж хэлмээр байна. За сургуулиудын хувьд бол ерөнхийдөө бол 2-оос 3 сарын хооронд бол оюутны тоо материалуудыг авдаг. 4 сарын 30-наас өмнө их их хэмжээ материалууд аваад дуусчдаг. За энэ жилийн хувьд бол их онцлогтой жил болж байна л да. Ягаад гэхээр коронавирусээс болоод урд сургуулиуд ажиллахгүй байгаа. За дөнгөж энэ 7 оноос эхлээд бага сургуулиуд дүн сургуулиуд ч юм нэгдэж эхэлж байгаа. Ийм байдалтай байгаа учраас сургуулиуд энэ жилийн хувьд тэтгэлэгт авах хугацаагаас өмнө хойшлуулж эхэлж байна л да. 5 сарын 30 ч байх юм уу те. Ийм байдлаар хугацаанууд нь нэлээд хойшлуулж байгаа. За тэр байтугай 10 сард төгсөлтөх жил эхлэх нь ч гэдэг юм уу. Ийм их асуудал яригдж байгаа болохоор энэ жилийн үед яг тодорхой хэлж чадахгүй. За ер нь бол дунджаар наад үзэх юм бол 5 сарын 1-ээс өмнөч материалуудаа юмудаа сургууль руугаа явуулсан байх боломжтой. Тэгээд тэнцлэе гэсэн хариу бол хэзээ ирдэг вэ гэхээр 5 сарын дундаас нөгөө өөр applicant боيو эхний байдлаар материал өгсөн хүмүүсийн хариу бол 5 сарын дундаар. За хамгийн одоо хоцорч материал өгсөн оюутнуудын хариу бол 7 сарын сүүлчээр хариу нэртэг. Тэгэхээр ер нь бол бусад юутай харьцуулахад хичээл яг эхлэхийн өмнө, сарын өмнө ч юм уу тийм сургуулийн admission өгцгийг аваад хаттай элчин дээр нөө визэнд очролтой хүмүүс аяга олон байдаг шүү дээ. Тийм манад тийм нөхцөлөд бол ингэж л үзтэй байх юм л дээ. Бон бон бон. Бусад орны засгийн газрын тэтгэлүүтэй харьцуулах юм бол Хятадын засгийн газрын тэтгэлийг харьцангуй шаардлага нөхцөл бол бага байдаг. А гэхдээ одоо түрүүн би хэлсэн шүү дээ анх бол 15 14 онд явж байсан хүмүүс шаардлага харьцангуй бага байсан бол одоо бол улам бүр шаардлага шалгуур үзүүлэлтүүд их хэцүү болж байгаа. За оюутнууд ч гэсэн хэтийг сонирхож ирж байгаа. Даан Монгол гэлт түгээр л хэд арай хэтийг сонирхож ирж байгаа оюутнууд аягүй их болж байна. Үүнд юу шилтгэж байгаа гэхээр нэгдүгээр хятад өөрөө улсын хавд гинцхийн өөрөө дэлхийд тэргүүлэх бүрэн болох зорилго тавьж эдгэнсгээр хоёрдугаар ч гэсэж юм. Аа нөгөө энэ эрэлттэй байгаа юм уу мэдээж хэрэг тэр тэтгэлэг өрсөлдөөнтэй болж эхэлж штэ тий. Бакалаврын төвшөнд одоо яг хамгийн гол авч байгаа шаардлага нь бол хэлний төвшнийг шаардж байгаа. Хэлний мэдлэг. За өмнө нь бол хэлний төвшин мэдлэггүй байсан ч болоод хятад очоод хэлний бэлтгэл сураа тэр хүртэл өргөжлүүлж суралцдаг байсан бол одоо бол бодлохоор 1 жил хятад хэл үзчихэд энэ хүүхд бакалаврын төвшөнд төгсөх хүүхдүүдтэй цуг 1 жил анги хэл үзчихэд магистрийн төвшөнд хятад хүүхдүүдтэй цуг суралцаад доктор, магистр, бакалаврын диплом бичгээд хичээлээ бүрэн дүрөө ойлгоход асуудалтай байна гэж үзэж байгаа учраас Хятадын засгийн газрын бодлого, тэр дэлхийн хорооны бодлого аль болох хэлний мэдлэггүй хүүхдийг авахгүй байх гэдгээр анхаарч байгаа. За энэ дээр шаардлагууд нь ямар шаардлага тавьж байгаа гэхээр HSK 4 төвшин бакалаврын зэрэг зөвлөж байгаа бол 210-аас дээш оноо шаардж эхэлж байна. 210-аас дээш оноо. За магистрийн төвшинд сурч байгаа бол HSK 5 төвшин мөн 210-аас дээш оноо шаардж байгаа. Докторийн төвшинд сурч байгаа бол HSK 6 гэхдээ 210-аас дээш оноо шаардж байна. Тэгэхээр яг HSK 4 бол 180 оноо авлаа гэх юм бол би HSK 4-т тэнцлэе гэж ойлгогддог. 210 гэдэг бол энэ шаардлагууд нэлээд чамарч байна гэсэн. А дээрээс нь дүнгийн аягуулсан харддаг байгаа оюутны тухайн оюутан ямар дүнтэй, ямар голчт үзүүлэлттэй байсан юм бэ? Тэ? А 3.5-аас дээш ч үт юм уу? Дүн сайн байх тусмаа тэр оюутны тэтгэлэг авах магадлал нэмэгдэж байгаа. За тэгээд үүнээс гадна одоо жишээлбэл магистрийн төвшинд сурч байгаа бол бакалаврынхаа суурь нь юу юм бэ? Өөр суурь нүчлэлтэй хүн магистрийн төвшөнд өөр чиглэлээр сурахаар энэ оюутан бас сурах уу гэдэг асуултыг аягүй харалтсан үздэг болсон байна. Ягаад тэлөө төрөөсөн шүү дээ. Олон оюутан дангаас Монголоос гадна өөр орны оюут ирж байгаа. Тэр бид нараа тэр бүгдээс нэг өөрсөлдөж байгаа. Аль нь орох боломжтой вэ гэдгийг харж ингэж шалгуур үзүүлэлтүүд нь чангарч байгаа юм байлтай. Тэгээ яг хэдэн зөвхөн энэ бол зөвхөн засгийн газрын тэтгэлэгтэй хувьд ярьж байгаа. Тэгээ хамгийн сайн, хамгийн амжиргааны боломжтой, хамгийн их Living Alone-с боё сарвалганы амжиргааны тэтгэлэг хамгийн хөвчөд тэтгэлэг бол Хятадын засгийн газрын тэтгэлэг байгаа шүү дээ. За үүнээс гадна янз бүрийн тэтгэлгүүд байна.
мужийн тэтгэлэг, хотын тэтгэлэг, сургуулийн тэтгэлэг. Тэгээд одоо жишээлбэл одоо нөгөө гурван мужаараа нийлж байгаа ч юм уу, ахаад нэг дундаа тэтгэлэг өгдөг. Өөр Монголын тэтгэлэг, Шинжааны тэтгэлэгч гэдэг юм уу, тэ. Газар газар бүгд өөр өөр ингэсэн тэтгэлгүүд байгаа. Энэ тэтгэлгүүд нь одоо төрөний яриадс нэг амжиргааны тэтгэлэг. Дээрээс нөгөө байр сургалтын төлбөрийг нь бүрэн хариуцах. Зарим нь бол хариуцдаггүй талаар нь боيو, тэ. Зөвхөн сургалтын төлбөрийн ч юм уу, эсвэл зөвхөн амжиргааны тэтгэлийн ч юм уу, эсвэл жилээр нь тойрч авч үзээд за жил 5000 ч гэдэг юм уу, тэ. Иймэрхүү байдлаар тэтгэлгүүд бол хятад нэлээд олдоцтой байдаг. Бон бон бон.